За та халамж суу яраа нэвтрүүлэг ихний раундыг авна уу? А яах вэ? Зүрх хайрхан дээр өгч. Зүрх хайрхан дээр оо за. Ой. Олигтойхон буруу өргч үгүй. Гэтэл жаахан тиймэрхүү л өргөлөө. Ямар угац тасчихаж. Дуудуулаа сайхан болдог бол энэ чинь дулаал юм ярь шүү дээ. Монголын өмнөдөө салхитуулчихал араар нь энэ хүмүүс ухаад байвал энэ чинь надад хэцүү шүү дээ. Тэр дуу худлаа дуудуулаад шүү дээ би. Тэр залуучуудад би бол хандж хэлмээр байна. Та нар ноо дээл гिचдэг үл. Та нар ноо Чингис гिच. Ноо Монгол гिच. Ноо Чингис гэсэн шүү дээ. Малар Чингис гэж байгаагүй юм аа. Тэр нэг сарлаг шиг нөхөр үү? Тий. Тий. Юу залуучуудыг бол уриалмаар байна. Энэ хүмүүс энэ монголчуудыг уриалмаар байна. Өнөөдөр энэ харааж байгаа шигэ энэ хараал ерөөл хоёрынхаа байрыг нь сольчооч. Тэгвэл монголч нь сайхан болно гэж би хэлмээр. Нэг ийм үзэл байгаад байдаг тийм жоо. Авчиж. За. Ох, стаймер ярианд орцсон юм жив. Наад чи нөлөөлж шүү хоёо. Гасу хая ганган чил байсан залуу нас миний нисэдэл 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 байж дэ нэг чигэмлэг бол да за орч чи чад муу орчод шүү дээ юусоо довтлогоонд оорё довтлогоонд оорё